гишүүний хувьд асууж штэ. Зарим газар нутгийн тусгай хамгаалалтанд авах тухай нь тогтоолын төслийг бол ер нь бүхэлд нь дэмжиж байгаа маа. Тэгээд гишүүдийн тавьж байгаа асуултууд хариулт өгж байгаа байдлаас харахад бол бас нийтлэг хэд хэдэн асуултууд олон гишүүд тавьж ирэл л да. Тухайн орон нутагт уул уурхаан хайгуул хийж байгаа олбор ашматмлын хайгуул хийж байгаа уул уурхаан олборлолт хийж байгаа эсэх энтэй юу ямар уялдаатай байгаа орон нутгийн иргэдийн санаа бодол одоо тэр тусгай хамгаалалтыг бэлчээрийн зориулт тусгай хамгаалалтын газрын нутгийн бэлчээрийн зориулалтаар ашиглах салбар дундын уялдаа өөрөлдөл уул уурхаа зам тээврийн салбар гэд эдгээртээ яаж уялдж байгаа зэрэг асуудлуудыг хит хитэн гишүүд хөндөж тавилаа л та. Тэгэхээр доктортой хөгжлийн үзэл баримтлал 2030 за 2030 он гэхэд нийт газар нутгийн 30% тусгай хамгаалалтанд авах энэ зорилт тавь ажиллаж байгаа зорилт руугаа бас энэ нэлен шийдэмгий явж байгаа системтэй ажиллаж чадчихаа гэдэг иймэрхүү дүр зураг харагдаж байна. А гэхдээ бас нэг нийтлэг дүр зураг Цэрэнбат сайда танаа хамт олонны зүгээс харахад бол зорилго нь тодорхой зам нь шулуун байгаа юм шиг боловч мэдээлэл бас хангалттай биш магадгүй одоо жоохон эмх цэгцгүй байгаа мó гэмээр харагдаж байна л да. Тэгэхээр энэ бол зөвхөн бас танаа яамны хариуцах ёстой ажил биш. Бусад яамдуудад хандсан асуулт гараад байгаатай ч уялдаатай байх. Тэгэхээр засгийн газраас орж ирж байгаа асуудлуудын хувьд бол одоо энэ мэдээж энэ гишүүдийн зүгээс уул уурхаан ашмалмалын салбарын олборлолт за нөхөн сэргээлт нэрээр хууль бусаар ашмалмалыг олборлдог энэ асуудлууд дээрэс нь энэ зам тээвэр тэр дундаа нүүрсний тээвэр зэрэг газар нутгийн одоо тоосчлолд орчны бохирдол гэдэг энэ шууд нөлөө үзүүлдэг энэ асуудлуудыг асуух нь бол тодорхой байсан шүү дээ. Тэгээ яагаад засгийн газраас энэ дээр хариулт тавихад бэлдэж орж ирэх юм бэ гэдэг энэ дээр бол санаа зовж байна. Бас Монголын ард түмний ялангуяа орон нутгад байгаа малчтын дунд орон нутгийн иргэдийн бохирдлыг төрүүлдэг за уул уурхай бол Монголыг тэжээж байгаа салбар гэдэг мөртлөө бид бас яг хариуцлагатай уул уурхайг хөгжүүлж чадахгүй байгаагийн яг учиг нь бол энэ дээр байгаа шүү дээ. Тэгэхээр дараагийн удаа энэ асуудлуудыг оруулж ирэхдээ засгийн газрын бусад одоо яамдуудтай хариуцсан мэрэгжлийн байгууллагуудтайгаа уялдаагаа сайжруулаасаа гэж би хүсэж байна. Тэгээд дараа удаа орж ирэхдээ илүү бэлтгэлтэй орж ирээрээ одоо даалгавраа илүү сайн хийсэн бүх мэдээлэл нь бэлэн байх юм бол дараа эргээд тань бичгээр мэдгийдэ гэх шаардлагагүйгээр гаргаад тавихад бол тэр дандаа болоод өнгөрсөн процессыг асууж байгаа юм чинь. А зарим асуултуудаас бол бас салбар хариуцсан сайдын хувьд бол илт тийм жоохон булзаарулсан маягтай эсвэл юмаа мэдэхгүй ч байгаа мó гэж эмзэглэх байдал харагдлаа л та. Тэгэхээр энэ дээр бас дараагийн удаад анхаарасаа гэж хүсэж байна. Гэхдээ тогтоолын төслийг бол дэмжиж байна. За өндөр гүшүүн дэмжиж үгэл.